хүний нэг нь хөдөлмөрийн ажиллах хүчний хоёр хүний нэг нь энэ салбарт ажиллаж амьдардаг. Манай хөдөө аж ахуйн салбар бид байгаа бололцоо чадварынхаа нэг дөнгөж нэг 10 гаруй хувийг л ашиглаж байна. Бидэнд асар их нөөц байна, боломж байна. За, энэ хүрэлцэн ирсэн та бүгдэд салбарынхаа нэрийн өмнөөс талархснаа илэрхийлье. За, тэгэхээр хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яамнаас жилүүл урамжилуул олон зохион байгуулж байгаа. Шилбэл мал 2025 арга хэмжээ өнөөдөр ингээд Дархуувал аймагт өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж байна. Өнөөдрийн үйл ажиллагаанд бол нэг 10 гаруй аймагаас 250 гаруй мал үзэсгэлэн худалдаанд оролцож байна. Аа, сайн байцгаана уу? Энэ жилийн шилмэл мал үзэсгэлэн худалдаа 2025 бол маш өргөн дэлгэр нүд баясгал сэтгэл хөдөлгөөн сайхан болж байна. Оо, энэ ч их сайхан юм байна. Энэ олон нийт түгээсэн тараасан энэ ч хүн бүхэн ямар мал үйлдвэр өсөхгүй гэсэн бодолтой улсууд болоод энэ дээр цуглуулахад их сайхан болох юм байна. Одоо ийм сайхан ажил зохион байгуулж байгаа энэ одоо хөдөө аж ахуйн яамныханд баярлалаа.